Өнөөдөр шинэ жил болж байгаа. Өнөөдөр шинэ жил болж. Хоо. Хоо тогтчихлоо. Аа, энэ тогт. Юу тогтоод байгаа юм чи? Энэ хэсгийг хараа. Амраа. Баяслаа. Энд бүр арай л их чимэглэл шаваарлтцсан байна уу? Энэ үү? Тий. Нэг мөчр дээр бүр доор зарим хоосон газарт нь юу яал та өлгөлдөө. Тэхүү. За тэгээ За. та нар үлэлч би энэ альмаа үлэлч. Энэ амрын хийсэн хацуур байна. Энд тавьчих. Энд тавьчих. Удаас Оо, удаас нь альмаа юу? Альмаа тэгвэл. За, Альмаа тэгвэл ингээд тогтоож ална ш тий зүгээр. ингээд тогтооч. Ингээд тогтооч. За. За болж. Энэ ингээд ингээд тавьчил. Энийг өгч. Танах гэртээ ёлко цэцэн үү? Сүлд молоо. Тасаагүй. Тасаагүй. Баяслах. Тасаагүй гэж хэлсэн ш. Засаа. Түрүү тэгсэн билүү те? Оо. Бид нар ингээд тантай бол одоод тэгээд гацуураа тасна нь таач очно нь болчих юм. Үш. Гэх юм уу? Би танад ирээд үү? Тэгээ би гацуурыг нялааж хөө. Энэ нь ийм бол Бас тасалсан. За яах вэ яах вэ? Хараа. Али та хоёр гой гацуураа зассан юм чинь зогсож та. Та хоёр зогсож би зургийг аваад тах. За. Аа. Гацуурынхаа дэрэгд ойртоод гой зогсоорой. Оо яг. За. За авлаа. Авлаа. Гацуурын дор юу вэ? Бэлэг. Хэний бэлэг юм бэ? За. Энэ нь За миний манай нэвтрүүлгийн ивент итгэгч Chocopie нэр эднийх биднэрт бэлэг өгсөн. За мэ энэ чинийх шүү. За энэ Баяслаа тийш хар. Яа, зөв хараад суучих. нэг би гэлүүг авч явах юм уу? Тийм штэ гэрлүүг авч явна. Ой! Та хоёр миний бэлгийг надад аваад өгч чамраа. Энэ миний бэлэг баха. Баясал дундлах юм уу? Баяслаа. Дундлах. Ямар хүнд юм бэ? Даахгүй шүү. Шинэ жилээр хамгийн гоё нь юу вэ? Харах уу? Задлаа харах уу? Тэг тэг. За, задлаа. Бэлэг авах хамгийн гоё те? Үш. Ямар юу вэ? Аа, ямар гоё юм бэ? Энэ Гоё. Оо. Чи энэ түрүү энэ зураг надад таалагдаад ийн гэдсэн шүү дээ. Яг надад үүнтэй чи- тийм юм биш. тэр ш. Надад тийм займаг биш. Тийм үү? Юу вэ? Займаг нь чихмэр. Зургийн дэвтэр. Ийм хөөрхөн. Ийм гоё цогцоод байна. Ийм гоё фломастер байна. Эний чи англиар lollipop гэдэг үү? Чуп чупа чупс. За. Чинийх бас адилхан байна. Йоо. Зөндөө амттантай бэлэг биш үү те? Ундаа байна. Ундаа. Баярлалаа өвлөө. Баярлалаа өвлийн өвгөө. Баярлалаа. Ямар гоё юм бэ гинтийн бэлэгтэй. Ой энэ би л минийгээ ингээ аваад хадгална. Буутандаа хадгална гэж юу? Аа, эзэн ихэр байна. Өө бас нэг юм байна. Оо, тийм биш. Оо дотор нь бас нэг юм байна. Юу вэ? Аа, амттнаар дүүрэн бэлэг байна да. Тэ? Банана гэж таана. Уг нь би хатгаа авцсан. Уухгүй гэж хичээгээд байгаа юм да. Аа, хатгаа авсан учраас уу? Харин би хичээгээд байгаа юм. Сайн байна. Стой мундаг байна. Би Хичээх уг нь хэрэгтэй. хичээгээд хичээгээд чаддгүй байсан шүү дээ. Хичээгээд чадахгүй байгаа. Оо, Би там хичээгээд чаддсан шүү дээ. Ямар мундаг юм. Би нэг өдөр ууц цаглаагүй хичээгээд нэг өдөр ууц Чадсан уу? цаглаагүй шүү дээ. Та хоёр одоо ингээд шууд шинэ жилийн зураг зурах гэж байгаа юм уу? Тий, шинэ жилийн зураг. Хөө, би өвлийн өгөөд. Өвлийн Энийг өвөө зурах юм. задлаадаг. За би задлаад өгье. Минийх чака баштай дэвтэр биш. Аха. Вау. Гоё юм Оо байна. би энийг Та хоёрын дагаад бэлэг- туслаа. Та хоёрын бэлэг өстой гоё юм байна. За мэ. За энэ чад. Яаж дадлах вэ? Вау. Өөрөө ингэж ингэ салдсан юм биш. Аа. Үгүй ингээд. Ингээд. Аха, Би ингээд. тэгсэн шүү дээ. Ингээд. Бид хоёрын хадсан юм уу? Адилхан. Та хоёрын. За ингээд ингээд нэг. Оо биш. Би нэг гэлүү Дөрвтэй юм. Буруу оруулчлаа. Өгнүүдийг оруулах уу? Оо ямар гоё. Үзэгч хүмүүстэй өгнүүдийг. Ийм өнгө. Гоё. Зургийн дэвтэр тосон харандаа байгаа болохоор шууд задлаад бас энэ нүүрний өнгө гэдэг юм. Энэ юуны өнгө лээ? Нүүрний өнгө. Нүүрний өнгө. Нүүрний. Надад нүүрний өнгө бас байна. Яа, ямар гоё юм те. Өстой гоё юм байна. Дарангуут гоё хөнгөн. Оо би нөгөө нэг хүний дүрс туслаа. Би үсэн Одоо байшин. ингээд шинэ жил болох гэж байгаа шүү дээ. Би үсэн байшин идлээ. Цоо шинэ жил ирэх гэж байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр та нарт гүнигтэй байна уу, гоё юм уу? Шинэ жил болохоор юу нь гоё вэ? Юу нь гоё вэ? Би за юмнуудаа хадгалан нэг юм зураад. Нэг юм зураал хадгалж дэвтрээ юу? Тэ миний тэрний юу Одоо энэ өнгөрсөн жилээ шүү дээ, тий? Одоо энэ хамгийн гоё дурсамжтай үйл явдал юу болсон бэ, Амраа чиний хувьд? Аа Хамгийн гоё дурсамжтай нэг жилийн өмнө нохойтой болсон. нохойтой болсон. Аа. Баясал Зэрлийнхаа шинэ жилийг хийх. Цэцэрлэгийнхээ шинжилгээг хийх. Надад юу хамгийн дурсамжтай байна гэж? Хоёр хөөрхөн хамтрагч хөтлөгчтэй болсон. Тэр нь хэн хоёр гэж? Амар Баясал хоёр. Яг үнэ. Амар Баясал хоёртой дахиад зөндөө олон шинэ дугаарыг хүүхдүүдтэй зориулж би байгаа яг ингэж задлаа. тий. Эн чинь хэнийх вүлээ? Чинийх үсттэй. Амар байхгүй. Амар бүх. Би мөсөн байшин хийж байна. За за хэдүүлээ хүүхдүүдтэй хүүхдүүдээ унтахаасаа өмнө Шүдэ угаагаад, нүрээ угаагаад, тавтай сайхан нуур сураа баяртай. Гэтэ хүүхдүүдтэй Шинэ жилийн мэнд хүргэе. За. Гурлаастай хүчтэй болгоор мэнд хүргэсэн тий. Шинэ жилийн мэнд хүргэе тий. Хөлтэй хөртэй өдөр өнгөрч Хүслийн цэнхэр шөн айсий Бодлын хөлгөр одонд аялаад Балар мөнгөн шүнэсий Тавтанар сураа анд нүгтөө Тавтанар сураа ах дүүсээ Тавтанар сураа алтан дэлхий Тавтанар сураа алсын одоо Элис бүтээлийн өдөр өнгөрч Үлгэрийн цэнхэр шөн дайсий Зүудний хөлгөр одонд аялаад Зүүн бэлгийн шөн айсий Тавтанар сураа анд нүгтөө Дэлхийн